Сайн байна уу? Гайхалтай амьдралыг өөрийн гараар бүтээхээр эрмэлзэн тэмүүлж ур чадвараа хөгжүүлэхээр зорж байгаа танд энэ өдрийн мэнд хүргэе. Тантай Английн Лондон хотоос Их Британий хамгийн их ихтгэл хүлээсэн бизнес удирдлагын эзэн, амьдралын болон бизнесийн дасгалжуулагч Моника Бацов, миний бие Ямаа, би бизнес эрхлэгч антрепренер хүн байгаа. Ингээд тантай онлайнаар уулзч байгаадаа туйлын их баяртай байна. Бидэнд өөрийгөө нэ хөгжүүлж амжилтанд хүрэх бизнес эрхлэх хүсэл эрмэлзэлтэй болон бизнес эрхлэгч олон монголчуудаас маань төрөл бүрийн имэйл загтал асуултууд ирдэг байгаа. Тэгээд бид цаг гарган хариулт зөвлөгөөнүүдийг бэлтгэн цуврал видеогоор хүргэдэг юм аа. Энэ удаад бидэнд нэгэн сонирхолтой асуулт ирсэн байна. Энэ маань ингээд энэ сонирхолтой асуултанд зөвлөгөө өгнө үү гэж Моникагаа урьж байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргье. Ийм гоё асуулт асуусан энэ хүндээ их баярлалаа гэж хэлмээр байна. Яагаад гэвэл мөнгөтэйгөө яаж ажиллах вэ? Мөнгөний асуудлыг бид нар аав ээж ах эгч сургууль бид нар зааж өгдөггүй шүү дээ. Тийм болохоор бид нар энэ талаар бүрэн зөв ойлголтгүй нас бий төрсэн ч гэсэн хэдэн төгрөг авчаад яаж тэрийг зохицуулах вэ? Тэр бизнес хийж байгаа мөртлөнгөөсөө тэрийг яаж зохицуулах вэ? Зардал юмдаа шингээгээд ингээд болох тэгэхээр болж өгдөггүй нэг л учраа болохгүй байдаг шүү дээ, тийм болохоор би танд хэд хэдэн зөвлөгөө өгмөр байна. Юу вэ гэхээр би яг энэ талаар зөвхөн яг энэ асуултанд хариулаад айгүй гоё бүр хүснэг хийгээд мөнгө ба миний үнцэн ном дээр биччихсэн юм байгаа. За би танд энэ мөнгө ба миний үнцэн гэдэг номоо жишээлбэл энд үзүүлээ тийм ээ. Энэ номыг таварж аваагүй бол олж аваад уншаарай. Мөнгөний бод болох биш, мөнгийг удирдах, хянд сурах тэр чадварыг өвлүүлэх хэмжээний гайхалтай мэдээллүүдийг би оруулж өгсөн байгаа. Тэгэхээр би таныг хамгийн нэгдүгээр юу гэж хэлмээр юм гэхээр энэ номын дагуу энэ номыг олж аваад масклахын дагуу ажиллаарай гэж хэлж байна. Яагаад гэвэл за энэ видеон дээр би товчхон танд тайлбарлаад өгье. Гэтэ та номоо уншаад үзвэл илүү найдвартай гоё болох бах. Нэгдүгээр бид нар сарынхаа орлогыг бид нар зөв тооцоолж сурах хэрэгтэй байдаг. Цайлан илүү цагаар ажилласан цайлан ногдлаа шигч юм ашигын нэмэлт гэдэг юм уу те. Тэгэл хэрвээ та байр хөслөж орлого олдог бол байраа түрээсэсний орлого ашиг те бизнесийн орлого ер нь бусад төрлийн ямар ч орлого байдгийг та ялын ч орлуулж болно. Тэгэхээр таны халаас нь гаднаас орж ирдэг хэрвээ та айлын эхнэр бол нөхрийн орлого, айлын нөхөр бол эхнэрийн орлого гэдэг тэр бүлийнхээ орлогыг хоёулаа ингээд холбочжээ, цалингаа өчээд гаднаас орж ирдэг мөнгө те бүх юмудаа бодож чичээд бүх орлогуудаа тооцоолж гаргаж болох юм. Ер нь бол харахад орлого янз байдаг. Зарим нь шууд бус орлого, шууд орлого гэж байдаг. Шууд бус орлого гэдэг нь болохоор таны цалингаас гадуур дам хэлбэрээр орж ирж буй бусад хэлбэрийн орлогыг нэрлэдэг. Эдгээрт нь хөрөнгө оруулалтын ашиг, бизнес үйл хөдлөх хөрөнгөөс орж ирж буй бүх төрлийн хэлбэрийн орлогууд орж идэг. Цалингаас гадна орж ирэх мөнгөний хэмжээсүүдийг хооронд нь нэмж тооцоолоод та тэрийг шууд бус орлого гэж бодоод нэмж бичиж болно. Та бүх орлогуудаа ингэж хасаад биччихээд хооронд нь нийт орлогуудаа тооцоолоод сарынхаа тогтмол би сарда хэдэн төгрөг олж байна гэдгийг тооцоолоод гаргаж ирээрэй. За хоёрдугаарт нь бол сарда та хэдэн хэмжээний зарлага гаргаж ийн гэдгийг тооцоолоод үз. Тэр нь болохоор янз янзын цалингийн татвар байж болно, байрны төлбөр байж болно, ямар нэгэн сургалтын оюутан хүүхдийнхаа төлбөрийг төлдөг байж болно, аав ээжүүд жишээлбэл тийм ээ. Эсвэл машины төлбөр төлж ээж болно, эсвэл бензиний мөнгө төлж ээж болно, машин засварын мөнгө байж болно, эсвэл цалингийн зээлийн төлбөр байж болно, эсвэл янз янзын картаар зээлийн төлбөрүүд байж болно. Өөр ямар ч төлбөр зарлууд тогтмол гардаг зарлууд байж болно. Эсвэл бусад төрлийн төлбөрүүд тийм ээ. Хүүхдийн хэрэглээний зардал, банкны зээлийн төлбөр, хэрэглээний зарлага гэх мэтлэнгээс бүх зарлагнуудаа нэмж хооронд нь жагсааж үзээд нэр нь өөр гэж бодно хамаагүй. Та өөрийнхөө тооцоогоор бодож үзье. За орлого маань тэт байна. За зарлагнуудаа гэж тэгээд
бүх зарлагуудаа тооцоод үзтээ. Тэгээ нийт зарлагуудаа бодож үзээ. За надад ийм зарлага байна. Тэгвэл одоо дараа нь яах вэ гэхээр та нийт орлогоосоо нийт зарлагаа хасаж үзээд сардаа би хэдийн хэмжээний эерэг юм уу сөрөг тий миний орлого зарлагаас их вэ нүү сөрөг вэ нүү гэдгийг олж хараад ялгаа салгааг нь мэдээд авах нь. Энэ бол маш энгийн мөтнөөс ойлгомжтой юм. Гэхдээ хамгийн гол нь хүн хэлхээс нааш цаас чичхээс нааш гэдэг шүү дээ. Зарим хүмүүс мэдэн ингээд хайчдаг. А яг цагаад бид нэр санхүүгийн хувьд бүрэн хяналтгүй ямар ч тооцоогүй ажиллаж амьдарч олон жилийг авцсан байдаг. Тэгэхээр тийм байдалд орохгүй тул та мөнгийг ер нь удирдах зөв хянах арга барил бол ерөөсөө ийм маш энгийн жижиг зүйлсээс эхэлж байгаа. Тийм учраас би заавал таныг одоо ийм хэмжээний юмнуудаа тооцож үзээд гаргаж ирээрэй гэж хэлмээр байна. Бас нэг энэ миний одоо өгсөн юун дотор хүснэгтүүд дотор би одоо хөрөнгө өөр төлбөр гэсэн хоёр одоо хүснэгтийг оруулж бичсэн байгаа. Хөрөнгөн дотор юу байдаг вэ гэхээр одоо жишээл гарт байгаа бэлэн мөнгөний мөнгө гэж болно, хадгаламжийн мөнгө те эсвэл бусад төрлийн бэлэн мөнгө гэж болно. Эсвэл одоо үйл хөдлөх хөрөнгө ч одоо хэдийн хэмжээний мөнгө гэдэг юм те машин хэрэгч одоо ямар хэмжээний одоо үн те үн хөлстэй юм одоо хувцаа гэх тийм хувцааны ашиг авдаг эсвэл хувцаатай байж болно, эсвэл та амь даатгалч гэдэг юм уу, эсвэл одоо бизнес чинь хэдийн хэмжээний хөрөнгөтэй бусад төрлийн ер нь хөрөнгө оруулсан хөрөнгө оруулалт юу ч гэж болно шүү дээ тийм ээ. Тэгээд та нийт хөрөнгөө тооцож үзээ за би хэдийн хэмжээний хөрөнгөтэй хүн юм байна гэдгийг тооцоолоод гаргаж ирээд үзүүлэх зүгээр гэдгийг нөгөө өөр төлбөр гэдэг хэсэгт нь болохоор одоо байрны зээлүүд гэж болно тийм ээ. Байрны зээлүүд одоо үйл хөдлөх хөрөнгөний зээл гэж болно. Бусад төрлийн одоо байрны зээл гэдэг нэг хэсэгтээ одоо чи таны амьдарч байгаа байр. Үйл хөдлөх хөрөнгөний зээл гэдэг нь болохоор амьдрахгүйгээр зүгээр байраа хөөслүүлээд мөнгө олдог тийм байрууд байдаг шүү дээ тий. Тэрийгээ одоо тэр байраа эзэмшихийн тулд авсан зээл гэдэг байгаа. Машины зээл байж болно, хэрэглээний зээл байж болно, эсвэл одоо цалингийн зээл байж болно, кредит картны зээл байж болно, банкны зээл байж болно, татварын өөр байж болно, тэ эсвэл бизнесийн өөр байж болно. Бусад төрлийн өөр төлбөрүүдийн хэрэнтэй нийт өөр төлбөр чинь хэдийн хэмжээний болж байгаа юм байна. Бүгдний сайхан тооцоолоод ингээд үзэхлээр тань тодорхой хэмжээний барьц харагдана. Ер нь бол нийт хөрөнгөөс нийт өөр төлбөрөөр хараад ингээд үзэх юм хасаад тийм ээ. Цэвэр үнэлгээг ингээ гаргаад үзвэл та хэдийн хэмжээний одоо хөрөнгөтэй эсвэл одоо үр зээлтэй юм тий хэдийн хэмжээний одоо сарын орлого ашигтай орлоготой юм бэ гэдгийг тооцоолоод ингээ бодтойгоор харчиж байна. За энэ хүний асуусан асуултын дотор нэг юм байгаа одоо зарлага одоо хэрэгцээтэй бизнестэй хөрөнгө оруулах юм хэрэгтэй гэдэг. Гэтэл одоо зарлага хэрэгцээтэй байдаг гэж ярьж ирсэн. Би ер нь бол нэгдэлтэй одоо дан ганц зөвхөн энийг төлөх гэж хэлхээсээ өмнө ер нь бол өөр зээлээ төлөхөөс өмнө яг хадгаламжийн дансыг бүтээдэг. Энэ талаар би ер нь таныг мөнгөтэй болох 3 сав гэдэг гоё одоо видео уртны хийжсэн санхүүгийн хэрэгчлээнд хүрэх 3 сав гэдэг энэ бол хадгаламж бүтээх маш гоё стратеги байж байгаа. Хичнээн хэмжээний өртөө зээлтэй байжсэн гэсэн ихтэй хадгаламж нэг тэрэндээ бага хэмжээгээр аль алийг нь баланслуулаад за одоо үр зээлийн алийг нь хизээ өгөх үү яах вэ гэдэг өөрийнхөө стратегийг боловсруулаад аль алийг төлөх нь зөвлөдөө. Гэхдээ бүгднгийн нэг сар бүгднгийн нэг дор хийн гэж удаахгүй хуваагаад сар болгондоо өөрөө хэрэгцээтэй зүйлстэй зориулж байна. Гэхдээ тэрийг хуваарлж өгчөөд та өөрийнхөө бодлоо за би энийг энэ сардаа зохицуулъя, энийг дараагийн сардаа зохицуулъя гэдэг тийм ухаан арга барилыг олоод авдаг зүгээр. Ер нь одоо олсон орлогоос хэрэглээндээ зарцуулах хэрэгтэй байгаа. Гэтэл бас бизнесээ өргөжүүлэх хэрэгцээтэй байна гэж байгаа шүү дээ тий. Хэрэглээндээ зарцуулна гэдгээр яхахгүй хүний хэрэгцээтэй шаардлагатай юм байвал мэдээж ойлгомжтой хүн зарцуулах хэрэгтэй. Гэхдээ та хэрвээ энийг одоо зарим нэгэн байдлаар
тэр хэрэглэе гэж бодоод байгаа зүйлээ ямар нэгэн одоо солилцоогоор өөр ямар нэгэн аргаар олох бололцоо байвал тэр аргаар одоо давхар бас зүгээр юм. Ер нь бол миний хэлэх юу бол таны яг санхүүгийн байдлыг яг мэдэхгүй болохоор яг энийг хэрэглэе гэж хэлэхгүй. Гэхдээ би таныг одоо мөнгө ба миний үнцэн гэдэг энэ номоо сайхан уншиж үзээд энэ дотор байж байгаа хүснэлтийг ажиллаад тэрэн дотроос өөрийнхөө яг санхүүгийн бодиттой төлөвлөгөө гаргаж ирээ. Яагаад гэвэл энэ бол би зүгээр энэ номны жоохон хэсэг байж байгаа дасгалыг тань тайлбарлаад яг үүндээ ингээ өргөжлүүлээд бид нар ирээдүйдээ би ямар ч хэлээд аваачмаар байна гэдэг өөрчлөлт хийхдээ тэр одоо сонголтуудыг хийх аргуудыг чинь зааж өгсөн. Ялангуяа зарлага яаж бууруулах юм гэдэг гоё аргуудыг заагаад өгсөн байгаа. Орлогоо өсгөхийн тулд яас юу хийж болох вэ гэдэг арга олдог одоо боломжуудыг яас заагаад өгсөн байгаа тийм ээ. Тэгээд ашгаа яаж тооцох вэ гэхээр чи мэдээж одоо яг цагаат хүртэл бидний яг бодит амьдрал дээр яаж бидний сэтгэлээ яаж өрнөд байгаа тэр асуулт хариултыг олоход чинь зориулсан гоё зүйлс байгаа. Тэгэхээр энэ бүхнийг одоо учраа олоход чинь одоо хамгийн нэгдүгээр би таны энэ номоо уншаад тэгээд өөртөө яг дасгалаа ажил гэж хэлмээр хамгийн гол энэ номны ерөөсөө гол зорилго миний номыг ерөөсөө миний зүгээр нэг уншаад нэг баахан мэдээлэл гаргахад зориулж бичээг байдаг. Ер нь бол яа харахгүй чи би өнөөдөр энийг мэдэж авлаа. Одоо яаж би амьдралаа ашиглах вэ? Би яг юуны төлөө яваад байгаа ингээд асуулт хариултаа хийгээд өөрөө дээш чашаага юм ингээд цэцгээд ингээд ирэхээр та өөрийнхөө гарцаа олоод учраа олоод авахд чинь үнэхээр их одоо мэрэгэн ухаан гэдэг юм арга барил одоо цоошин сэтгэлгээг тань биелүүлж өгөх болно. Тэгээд тийм болохоор би одоо энэ удаагийн зөвлөгөөгөө ийм байдлаар өндөрлөе гэж бодож байна да. За ингээд сонирхолтой зөвлөгөө өгсөн Моникада баярлалаа. Асуултууд сая тавигдсан байдаг. Ингээд энэ асуултуудыг талаарх сэтгэлээ яг энэ видеоны доор байгаа комент хэсэгт нь бичиж үлдээгээрэй гэж бас хэлмээр байна. Тэгэх юм бол таныг бид нар илүү сайн ойлгож дараагийнхаа видео зөвлөгөөнүүдтэй ч гэсэн энэ талаар ойлголтуудыг хүргэхээр хичээх болно. Бид бол ирсэн асуултуудад аль болохоор одоо цаг гарган зөвлөгөө өгөхдөө бол дуртай байдаг. Гэхдээ хүн болгон тохирсон хариулт өөр байдаг учраас энэ бол ер нь нийтлэг зүйлүүдийг яригдчихж байгаа гэдгийг бас ойлгоосоо гэж хүсэж байна. Ингээд тантай адилхан бас олон хүмүүс бэрхшээлүүдээ шийдвэрлэх юмсан. Надад бас нэг ийм асуудал байгаа шүү дээ гэдэг ингээд байж байгаа. Тийм учраас та бидний хийсэн энэ видео ярилцлагын маань бусдаас шеэр хийж түгээгээрэй гэж хэлмээр байна. Ингээд monica.succ.com гэсэн вебсайт руу ороод имэйл листний бүртгүүлээрэй. Тийм бол та 7 хоног болгон үнэгүй видео зөвлөгөөнүүдийг хүлээж авах боломжтой байгаа. Ингээд таны цаашдын ажил хөдөлмөрчин өндрөөс өндөр амжилтыг хүсье. Танд баярлалаа. Баяртай. Та мөнгийг хүснээрээ зохицуулж чаддаггүй? Эсвэл мөнгөнд байнга санаа зовж мөнгөний боол мэт амьдарч байна уу? Тэгвэл орлого зарлага хянаж, санхүүгийн эрх чөлөөнд хүрч, мөнгөнд санаа зовхгүй эрх чөлөөтэй 50 амны харгаа олгоход нь мөнгө ба миний үнцэн туслана. Та яг одоо monica.succ.com вебсайт руу орж захиалаарай.